баярлалаа. Тамхи төрөлтөн хууль судалтай устгах тухай протоколыг соёлын батлах энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Тэгвэл би өдөөс өмнө Улсын хурлын чуулган дээр хэлсэн дээр тамхины хуультай холбогдуулаад ер нь бол энэ тамхины хууль ус энэ худалдаа буюу энэ стандартын чанар шаардлага хангаагүй ийм тамхиг импортоор оруулдаг. За тэр оруулсан тамхины хэрэглээг дагаж гарч байгаа энэ хортой үр дагавар энэ бол үнэхээр одоо өнөөдөр тулгумцсан юм асуудал байгаа гэдэгтээ бол санал нэг байгаамаа. Нөгөө талаар энэ өөрийн эх орондоо тамхины үйлдвэрлэл эрхэлж байгаа юм үйлдвэрүүд байдаг. А тэр үйлдвэрүүдийн одоо чанар стандарт ямархуу төвшөнд байгааг манай эрүүл мэндийн байгууллага за мөн түнжлэн манай улсын хурл энэ жиглийг хариуцж байгаа засгийн газрын байгууллага ер нь хэр анхаарч энэ талаар тооцож тодорхой судалгаа хийсэн ийм зүйл байгаа юу? Ер нь энэ тамхины хэрэглээ талдаа сүүлийн үед ер нь хэрэглэж байгаа нийт хүн амын хэдэн хувь тамхийг хэрэглэж байна? Энэ талаар хийсэн дүн шинжилгээ судалгааны ийм зүйлүүд байна уу? Ер нь удаа тамхийг хэрэглэгчдийн тоо бол их нэмэгдэж байгаа. Хэрэглэгчд насны хувь залуужиж байгаа. За хувьсийн хувьд ч гэсэн өмнө нь бол эрэгтэй хүн голчлон тамхийг хэрэглэдэг эмэгтэй хүмүүсийн дунд тамхины хэрэглээ бага байсан бол одоо эмэгтэйчүүд ялангуяа залуу эмэгтэй бүсгүйчүүдийн дунд бол тамхины хэрэглээ асар их нэмэгдэж байгаа. Энэ бол их сэтгэл эмзэглүүлсэн юм асуудал. Энэ тал дээр ер нь тооцоо судалгаа хийсэн юм зүйл байна уу? За бид үдээс өмнө бол нэлээд маргалцсан. Дэлхийн нийтийн олон улсын чиг хандлага ер нь хаашаа явж байгаа юм бэ? Өнөөдөр бусад хөгжингүй улс орнууд бол энэ тамхит ятдаг цэг газар тусгай кабин өрөө тасалгаа бий болгосон, тусгай тоноглосон. Онгоцны нисэх онгоцны буудал, за бусад томоохон үйлчилгээний газруудад гудамж талбайч гэсэн ийм хэмжээнд бол зохион байгуулалтыг хийж өгсөн байдаг. Гэтэл өнөөдөр манай улсад бол бид тамхины тухай хууль гаргасан. Гэтэл энэ талын зохицуулалт байхгүй. Ийм одоо бүтц зохион байгуулалтын арга хэмжээ аваагүй учраас өнөөдөр нийт хүн амын дунд тамхины хэрэглээ өндөр байгаа нөхцөлд бол хүн тамхи татах ийм газар бололцоо үнэндээ байхгүй байдалтай байгаа. Өмнө Эрдэнэчмэг нарын санаачилж батал гаргасан энэ хуулиар улс орныхоо өрийн орны бас онцлог гэж байна. Тамхи худалдаалдаг газар орчныг хэмжээ заагаад өгсөн. Гэтэл үүндээ хөдөө суманд бол сумын төвийн хэмжээ 500 метрээс ер нь хол гарахааргүй юм байдалтай. Ингээд амьдралаас их хол хөндөе юм хууль батлагдсан өнөөдөр хэрэгжихэд хүндрэлтэй юм байгаа зүйлүүд байгаамаа. Тийм учраас ийм ийм асуудлуудыг бодод тооцож үзэж бид яма хийх шаардлагатай ба ер нь олон улсын төвшөнд ямар хуваа байгаа бол энэ талаар нэг хариулт өгөөч гэж ингэж хүсэж байна. Одоо сайд хариулъя. За баярлалаа. Эрхэм гишүүн Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За дотоодын үйлдвэрийн тамхины үйлдвэрлэж байгаа тамхины стандарт шаардлагыг хаана хариуцдгийг одоо ямар байгаа юм бэ гэдэг асуудлаар асууж байна. За тамхины хяналтын тухай хууланд бол стандарт хэмжилсэн газар мэрэгжлийн хяналт ерөнхий газар үйлдвэрхэд ажиллах юм. Энэ тамхины үйлдвэрлэлийн тамхины стандартыг тогтоох, хяналт тавихын асуудлыг хариуцж байгаа. За энэ дотор тухайлах юм бол улсын хурал 2012 оны одоо 12 сарын 24-нд баталсан энэ хяналтын тухай хууль, түүнээс гадна Монгол улсын засгийн газрын 2013 оны 191-р тогтоолоор тамхины үйлдвэрлэл, импорт, худалдаа үйлчилгээ тавих хяналт журам, за бас стандарт янжуур тамхины ерөнхий шаардлага, дүнсийн тамхины ерөнхий шаардлага гэх мэтэн мэтчилэн стандарт хэмжилтэн газар батлагдсан хэмжил одоо стандартууд байдаг. За тэгэхээр энэ бол одоо ийм тодорхой механизм манай хуулиараа заагдсан энэ үргээ бол хариуцсан төрийн захиргааны байгууллагуудад хариуцаад явж байгаа гэж ингэж хэлмээр байна. За хоёрдугаар энэ тамхины хэрэглээний талаар хийсэн судалгаа их байдаг. Манай улс тамхины хэрэглээний үзүүлэлтээр дэлхийд ихний 10-т бол орж байгаа.
Тамиг татарт 2010 оны халдвар тус өвчин осол гэмтлийн эрсдэл төвчин зүйлийн дарахлын судалгаагаар 15-аас 64 насны хүн амын 27.1 1% эзэлж байгаа. Өнөөдөр нийслэлд 930 дэлгүүр тамиг зарах тусгайч өвшөөрлтэй байгаа. За 2007 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Америкийн нэгдсэн улсын CDC гээд өвчин судлалын төвтэй хамтран явуулсан судалгаагаар 13-аас 15 насны хүүхдүүдийн 23.4% нь бол тамиг татаж байна гэсэн ийм судалгаа байгаа. За эрэгтэй хүүхд энэ дотор бол эрэгтэй хүүхдүүд 35.2%, эмэгтэй нь 13.2%. За энэ үзүүлэлтийг насан турш эмэгтэйчүүдийн тамиг татталтай харьцуулахад 2 дахин их байна гэдэг ийм судалгааг гаргасан байгаа. 20 хүрэх насны 4 хүүхдийн 1 нь тамиг татдаг байна гэж гэтгсэн судалгаа байна. За нийт хавдрын өвчлөлийн 14.5% уушгины хавдар эзэлж байна гэсэн ийм судалгаа байгаа. За түүнээс гадна дам тамигтэлтийн хувьд бол 2 хүн дутмын 1 нь гэртээ, 3 хүн дутмын 1 нь ажлын байранда дам тамигтэлтэнд өртөж байна гэсэн судалгаа байдаг. Нэг цаг тамигны утаатай өрөөнд байхад 15 ширхэг янжуур татсантай адил хорт байцаар амьсгалдаг гэсэн олон улсын одоо ийм бас судалгааны нотлогоо байдаг. За 2010 онд баарны ажилчдын үсэнд никотины агуулмжийг үзэхэд 14.8 метр куб байгаа нь бусад орныхоос 2-3 дахин их байна гэсэн ийм одоо судалгаа байгаамаа. За дараа нь дэлхийн дахины чиг хандлага ямар байна? Өнөөдөр өдөөс өмнө хэлэлцсэн асуудлаар дэлхийн дахины чиг хандлага их тодорхой болж байгаа. За одоо онгоцны буудлууд тухайлах юм бол бүгд нэг солонгос улс хуулиндаа онгоцны буудлаар одоо тамих датах тусгайцыг байлгахгүйгээр ийм хуульчилсан байгаа. Улс орнууд бол ерөнхийдөө энэ чиг рүү явж байгаа. Ялангуяа байшин дотор тамих датах цэг байлгахгүй гэдэг дээр бол нэлээд олон орны чиг хандлага бол ерөнхийдөө энэ чиг рүүгээ явж байна.